Та өмнө зүг рүү хараа зогсож байна. Одоо баруун тийш эрг. Эсрэг тал руугаа эрг. Дахин баруун тийш эрг. Бас дахин баруун тийш эрг. Таны зүүн талд ертөнцийн аль зүг байна вэ? За. Соёл урлагийн их сурвалж гараа өргөн, тийм ээ, Булган тамираа өргөцсөн, төрүүлээд ногоо өргөсөн. Юу вэ? Баруун. Баруун тийшээ. Биш байна. Биш байна. За, цагаанаас өргөсөн. Биш. Зүүн зүг. Булган тамир зүүн зүг гэсэн, Золоо. Би урд зүг гэж байна. Яагаад одоо зүр байхгүй зүгүүдийг аваад дууслаа. Чи хариулсан шүү дээ. Тэгэхээр хариулсан. Би хариулсан. Хоёрын нэг хоёрын нэр. Зүүн тийш урагшаа. Урагшаа гинэ. Юу юм? Булган тамир. Урагшаага. Өмнө зүг. Урагшаа харсан байгаа. За, та босоод Өмнө зүг. Хойд зүг. Ээч. Би өмнө зүглөө харцлаа шүү дээ. За, та зогсож дээ. За, газар дээр. За, тэгэхээр зөв хувилбар мөн үү, биш үү юу гэдгийг шалгая. Та өмнө зүг рүү хараа зогсож чинь. Таны урд талд бол өмнө зүг гэж бодчих тий. Баруун тийшээ эрг. За, тэнгүүтээ дахиад Эсрэг тал руугаа эрг. Эсрэг гэхээр бүр наашаагаа болно. Наашаа эрг ээ. За. Тэгээд дахин баруун тийш эрг. Бас дахин баруун тийш эрг. Таны зүүн талд ертөнцийн аль зүг байна вэ? Өмнө зүг байна. Өмнө зүг, Тийм. тий. Баяр хүргэе. Баярлалаа. Од гэрлээ, юу болсон бэ? Аа, тогон цохиулсан. Тогон цохиулсан. Намайг одоо зөхгүй зү. Дөрвөн асуултны гуравд нь танай гурван оролцогч хариулсан учраас ганцхан од гэрэл дээр тог очсон байгаа. Цэнхэр бүдэн нэг оноотойгоо үлдсэн. Цагаан бүдэн 3 оноотой, ногоон бүдэн 3 оноотой, улаан бүдэн 2 оноотой болсон. Баяр хүргэе.